Тэгээ миний хэлсэн сураа хэлээхээ. Миний хэлсэн. Амар гоё. Тэгээ та нар бодоч. Нэг удаагаа нэг юу нэг Minecraft дээр юм чадварлагыг үзчихсэхгүй. Багш ирж ирэв байхад. Гэсэн чинь би тоглож ирсэн чинь үгүйсэн гэж бодсон. Амар гоё. Тэгээд үгүйсэн. Тэгээд үгүйсэн. Тэгээд дараа нь хоёр тоглосон. Тэгээд гурван тоглосон. Тэгээд тэгээд хоёрсан. Гурав хүчтэй хэвчээ. Сайн дахианы пар маялли. Ийм юм манаха. Чашид яаж вэ? Тэгээд бороотой үед танд битгий гаргана. Бороотой үед юу гаргаж ирсэн юм? Тэгээд ийм үстэй юм хаа. Магаш би болсон гэж талан зүг гэж байна. Мөх залбаа залбаа. Мөх залбаа та. За. Чимэг бол. Натал бат. Си. Ингээд бас
тэгээд тийм даймонд болоод тэрнийг л даймонд хийсэн. Энэ founding fathers. Я 3 л тоглосон би. Цаг нэг нь тоглосон.
Үгүй яах гээд байгаа юм бэ чи аа? Өөр ялах гэж хийж байгаа. За уучлаарай энийг аа. Та бүгдийн татаж болохгүй гэдэг нь татаж байна.
тоглоом юм татаарай. Do you want to get some cool skins? Би хичээлээч мэдэхгүй байхад Монгол хэл хичээл хичээл мэдэхгүй тоглоом мэдэхгүй юм байна. Смаа бач мэдэхгүй. Крууч. Оо, кое татаа. Thank you.
Тэгээд юм уу? Наха. За манайхад амж дуусчлаа. Бичлэг ш дуусч байна. Ингээ дараа юм бичлэг болчих. Баяртай.